Та subscribe дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Дэлхийн сонгодог зохиол. Зохиолч Теодор Драйзер. Америкийн эмигрант явдал. 31-р хэсэг. 3-р дэвтэр. 22-р бүлэг. 11-р өдөр үүтэгээд ах зочид буудлын төшмөл Фрэнк Шефер хэмээх этгээд Клайд Роберта хоёр хэрхэн тэдний буудалд буусан, тэр үед тэд ямар шоу янзтай байсан, Клайд хоёулыгаа төлөөлөн Сиракузас яваа эрхэм Клиффорд Голден гэргийн хамт гэж бичүүлснийг тус тус ярьлаа. Төний дараа Удигагийн нэгэн жижиг барааны дэлгүүрийн эрхлэгч Уоллес Вандергоф Клайд сүрлэн шляп худалдан авч байхдаа ямар янзтай хувц хунар юутай байсныг хэллээ. Тэр хүний дараа Удига Граснур хоёрын хооронд явдаг гал тэрэгний билет шалгагч босож ирэв. Дараа нь зочид буудлын хоолцоогч Бланш Петин Жил Клайд үдийн хоолн дээр Робертог ятгаж энд гэр бүл батлуулах боломжгүй байна. Өөр аятай газар болтлоо маргааш болтол хойшлуулах нь дээр гэж итгүүлж байхыг сонссноо ярьжээ. Клайд маргааш нь Робертод бүх үннийг хэлсэн болж таарахтул энэ мэдүүлгийг сонсоход маш аюултай байлаа. Гэвч Джейвсон, Бэлнамп нар ингэж хүлээхэд ямар нэг урьдчилсан шат байх хэрэгтэй гэж үзлээ. Хоол зөвчийн дараагаар тэдний зэвсгийн өртөө хүртэл сууж явсан гал тэрэгний билет шалгагч босвоо. Төвний хойноос газарчин автобусны жолооч босож Клайд хүн олон байна уу гэж гайхмар асуулт асуусан. Бид эргэж ирнэ гэж хэлээд Робертогийн чемоданыг орхиулсан хэрнэ өөрийнхөө чемоданыг авч явсныг нь хэлл. Дараа нь Биг Битер нуурын зочид буудлын эзэн завчин Клайдтай ойд дайрлцсан гурван хүн цоврон босож уулзах үед тэрээр маш их айн сандарсан гэж ярьсан тул тэдний мэдүүлэг Клайдын сэтгэлийг тун их зовооч юм. Дараагаар нь зав Робертогийн хүүр хоёрыг хэрхэн олсон, Хейг тэнд очсон, Робертогийн пальтоны хармаанаас захиа олсон тухай яригдав. Энэ бүгдийг хэлэх хэдэн 10 хүн гэрчлэвээ. Цаашид галт онгоцны ахмад хөдөөгийн нэгэн бүсгүй Грэнстоныхны жолооч нар ярьлаа. Клайд Грэнстоныхны цусланд ирсэн тухай эцэстэй. Мэдүүлэг бүхний тус бүрт тангарглан өгч байв. Баавгат нуурлуу очсныг, түүнийг хэрхэн хөөж баривчилсныг энэ бүх үеийн турш Клайд чухам юу хэлж явсныг ширхэгчлэн дурдхад Клайдын хуурсан, болцсон, айсан цөм илэрсэн тул түүнд маш эвгүй байв. Гэвч Клайдын хувьд хамгийн аюултай, хамгийн эвгүй зүйл бол гэрэл зургийн аппарат түүний тулгуур тэдгэрийг ямар янзтай олсон нөхцөл байдлын тухай мэдүүлгэл байв. Энэ асуудалд Мейсон хамгийн ихээр найдаж хэлэх үгүй болгож чадна гэж бодож байжээ. Тэмээс ч Мейсон юуны өмнө Клайд аппарат тулгуур хоёрыг минийх биш гэж худал хэлснийг нь батлахыг урьдал болгов. Үүний тул эхлээд Эрл Ньюкимиг дуудлаа. Тэр нь тангараг өргөөд Мейсон Хейт болон бусад мөрдөх ажилд оролцогсдыг Биг Битер нь нуур дээр судалгаа хийж байсан. Тэр өдөр Ньюком Би нутгийн иргэн Билл Суурц энэ хүн бас мэдүүлгээ өгнө гэрчтэй хамт бутсаг онмол дарих нэгжин самнаж яваад эрэг дээр хэвтэж байсан нэгэн модны доогор нуусан аппаратны тулгуурыг олсон гэж ярив. Дараа нь Ньюком Мейсны асуултанд хариулахдаа Бэлнап Джефсонаар эсэргүүцхийг завдсан боловч шүүгч тухай бүрт нэцсэн. Клайдас чи гэрэл зургийн аппарат юм уу? Тулгуур авч явсан уу гэхэд үгүй гэсэн гэдгийг нэмж хэлвээ. Бэлнап Джефсонаар Ньюкомын мэдүүлгийг сонсоод дургүй байгаагаа илтгэж чангаар илэрхийлв. Яг энэ үхний дараагаар Хейт, Берлей, Слэйк, Граут, Суэнк, Сисил, Бил, Суортс, газар хэмжигч Руфус Форстор, Ньюком нарын гарын үсгээ зурсан протоколыг шүүгчд төлөвлөв. Уг протоколд дурдахтаа Клайдад аппаратны тулгуурыг үзүүлээд чиний юм уу гэж асуухад үүнийг эрс шийдмэг бөгөөд олонтаа үгүйс гэсэн гэж бичжээ. Хэдийгээр шүүгч Обер Уолцер эцсийн эцэст энэ мэдүүлгийг шүүхийн протоколоос хасахыг тушаасан боловч Мейсон ямарч байсан энэ учрыг чухал тэмдэглэх нь зүйтэй гэж үзсэн учраас. Сайн байна. Таны мэдэх хэрэг.
Гэвч энэ баримтад бичсэн зүйл байдгүй. Түүнээс илүү юмыг батлаад өгөх гэрчийн этгээдүүд надад бий шүү гэд Жозеф Фрейзер гихчийг дуудлаа. Гэрчийн ширээнэ биеийн тамирын хэрэглэл, гэрэл зургийн аппарат бас бус зүйл худалдаг нэгэн хүн гарч ирээд тангараг өргөж 5-р сарын 2-р хагаст зүс царай нэр овогтой нь мэдэх Клайд Гриффитс манай дэлгүүрт ирж Сэнк Фирмийн 31-ийг харьцах нь 2, 51-ийг харьцах 2-ын хэмжээтэй гэрэл зургийн аппаратыг тулгуурын хамт үнийг нь цовуулан төлөхөр худалдан авсан гэж хэлжээ. Эрхэм Фрейзер өөрт нь үзүүлсэн аппарат шарунгийн тулгуур сэлтийг авч тэмдэглэлийнхээ дэвтэрт тулхан дугаарыг нь тааруулаад чухамхүү эдгээр зүйлсийг Клайдд худалдсан билээ хэмээн батд нотлов. Клайд алмарч гүцлээ. Тэгэхэр тэд аппарат тулгуур хоёрыг олсон байжээ. Гэтэл би надад ямар ч аппарат байгаагүй гэж тас мэлзэж байсан байдаг. Ээмэлт худал юм хэлснийг мэн тангарахт нар шүүгч олон түмэн юу гэж бодож байгаа бол. Энэ муу аппаратын талаарч худал хэлж байсан мэн илэрчсэн хойно санаа сэтгэлд гинтийн ховрол гарсан тухай ярианд одоо итгэх болов уу? Эхлээд л бүгдийг нь хүлээдэг байжтээ. Ийхүү Клайдыг бодол болж байх хооронд Мейсон, Модчин залуу, Саймон Дожиг дутваа. Тэр залуу прокурорын хүсэлтээр 7-р сарын 16-ны бямгарагт Робертогийн хүүрийг олж гаргасан Джон Полтой хамт хэд хэдэн удаа хүүр олдсон газар шумбсан. Тексэр байгаад гэрэл зургийн аппарат олсноо ярил. Аппаратыг тэр даруй Дож дүүцүүлэхэд мөн байна гэлээ. Энгэмэх золдсон аппаратад холбогдох хэр нь одоо болтол дурдаагүй байсан зургийн хальсны талаар шинэ мэдүүлэг гарч ирвэ. Эдгээр хальсыг уснаас гаргаж аваад угааж Эдмөрийн баримтад оруулжээ. Дөрвийн зэрэг хэсэгт Робертото маш адилхан эмэгтэй хүний дүрсийг харж болох байсан ба. Хоёр хэсэгтэр Клайдын дүрс байг нь танигдж байна. Бэлнет бүнийг ницаач чадсангүй. Эдмөрийн баримтын тооноос хасуулч чадсангүй. Дараа нь 6-р сарын 18-нд Шейрнд Грэнстоныхны зусланд айлчилж байсан Флойд Герстон гэдэг хүн. Яг тэр үед Клайд анх тийш очжээ. Тэр өдөр Клайд аппаратаараа хэд хэдэн зураг дарсан нь сая энд үзүүлсэн аппараттай хэмжээ дамжаа хэлбэр дүрсээрээ яг адилхан байсан гэж хэлвэ. Гэвч тэр хүн уг аппаратыг яг мөнгө гэж хэлж зүрхэлсэнгүй тул түүний мэдүүлгийг протоколоос хассан байна. Энэ хүний дараагаар Грас нуурын зочид буудлын үйлчлэгч эмэгтэй Эда Петерсон 7-р сарын 7-ны орой Клайд Роберто нарын орсон өрөөнд ороход минь Клайд энхүү миний өмнө байгаа аппараттай том жижиг хэлбрээр адилхан аппарат барьж байсныг би сайн санаж байна гэлээ. Тэр эмэгтэй бас аппаратны тулгуур харсан гэв. Клайд энхүү болж байгаа зүйлд анхаарал мэл гайхад суугдаа. Тэр орой энэ хүүхэн тэдний өрөөнд орсныг санав. Тэгээд янз бүрийн газар суудаг харилцсан адилгүй ой ухаанд оромгүй эдгэр гэрчийн этгээдүүд ийм удаан хугацаа өнгөрчихсөн хэрн яаж ийм айхтар эдмөрийн хөдөлшгүй баримт гаргаж ирнэ вэ хэмээн түгшүүртэйгээр гайхан сууна. Дараачийн хэдэн өдөр Бэлнеп Джефс нарын иймэрхүү мэдүүлэг авч болохгүй тойлбартай сэргүүцсээр байхад Робертогийн хүүрийг Брижбургт авч ирсний сүүлчээр Мейсны дуудсан 5 эмчийн мэдүүлгийг сонслоо. Тэд цөм ээлжлэн тангараг өргөж Робертогийн нүүр толгоонд байгаа гэмтэл нь түүний биеийн байдалтай харьцуулан үзвэл хүний гүйцэд балартуулах үйс байсан гэж баталжээ. Тайлгаачийн уушиг түүнийг усанд хийж дурссан байна. Роберто завинаас унахын өмнө ухаантай ухаангүй байсан ч лавтай амьд байсан гэдгийг баталжээ. Робертог цогсон зүйл юу байсан талаар эмчнэр эргүй моховтор зүйл байжээ гэхээс өөр ямар нэг таавар хэлсэнгүй. Хэдийгээр Бэлнет Джефсон хоёр хатуу хөөлөмтгий байсан ч тэдгээр эмчийг Робертог балартуулж ухаан алдуулах үйс тийм хүчтэй зохиогүй гэж хэлүүлж чадсангүй. Үнэн дээж зулаа дээрх шарх нь маш гүн бөөн цус хурсан байсан нь тун ноцтой байлаа. Гэрэл зургуудыг эдмөрийн баримт болгож үзүүлжээ. Олон түмэн ба тангарахт нарын туйлаас гайхан ихэд сэтгэл хөдлсөн чухамхүү энэ үеийг Мейсон сонгон авч Робертогийн бие Хейти мэдэлд эмчнэр ахトゥ лүүц нарын судалгаанд байх үед авсан нүрийн зургуудыг үзүүлсэн байна. Нүрэн дээрх цус хурсан хэсгийн хэмжээ гэрэл зургийн аппаратын хоёр талын хэмжээтэй яг таарч байгаа нь батлагдлаа. Үүний дараагаар Бертон Бэрли тангаргалаад аппаратны дуран таг хоёрын завсраас Робертогийн үстэй яг адилхан хоёр ширхэг үс олсон гэж хэллээ. Үүнийг юу таж гисэн Мейсон маш шургуу батлаа. Энгтэл олон цаг хуралдаж ядарсан Бэлнеп иймэрхүү уул мөрийн баримтаас хилэгнэн хорсож хортойгоор шоглог гаргыг хэрэглэн ницаахыг оролдохдоо өөрийнхөө цагаан шаргал халимгаас ширхэг ус таслан аваад тангарахт нар бол
Бэйрлигээс ганц ширхэг үсээр хүний усны өнгө тийм байсан гэж батлах уу? Энэ үсийг бас Робертогийн толгооноос авсан гэхэд үнэмших улс уу гэж асуужээ. Дараа нь Мейсон гэрчийн итгээд Ратчер Дониегу гэдэг авгааг дуудаж гаргасанд тэр нь 7-р сарын 8-ны өдөш 6 хагас 2-ын хооронд нөхөр бит хоёр сарны булан гихчийн ойролцоо майхна шаагад загас барих санаатай завайр явж байтал барагцаалбал эргэс хагас мил сарны булан хойд талаас нь халхалсан модтой хушнаас милийг 4 хуваасны дайтай газар явж байхдаа хүн хашгирахыг сонссон хэмээн маш тайван тогтун хэлэл. 6 хагас 2-ын хооронд гэв үү та? Тэмэ эрхмэ. Хэдний өдөр байсан гинэ? 7-р сарын 8-нд. Та яг тэр үед хаахан байсан гинэ? Бэд биш ээ. Та өөр хаан байсан бэ? Бэ нөхрийн хамт нуурын хэсэг дээр завар явж байсан. Тэр газрыг өмнөд болон гэдгийг сүүл дуулсан юм. За тийм бач. Одоо тэгээд цааш юу болсныг яригтун. Болонгийн дунд хэртэ очоод явж байтал би хүн хашгирахыг сонссон. Яаж хашгирахыг? Эх айгүй хашгарсаа. Хэн нэгэн хүн өвдснөөс юм уу? Айснаас дуу тавих шиг болсон. Маш айхтар уртаар орилсон тул нэг хэсэгтээ миний санаанаас гараагүй. Энхэн үед Бэлнет босож сүүлчийн өгүүлбэрийг протоколоос хасъя гэвэ. Тэр өгүүлбэрийг дарах тухай заалдаг өгдөл. Тэр хашгираа хаахнаас сонсогдсон байна. Хоолоосоо, модн дотроос юм уу? Эсвэл түүнээс цааш газраас гарах шиг болсон. Та тэр үед хошуунаас цааш том буюу жижиг булан байдгийг мэддэг байсан уу? Үгүй ээ, эрхмэ. Та тэгвэл тэгэд эргийн модн дотроос хашгирч байна гэж бодсон юм уу? Өмгөөлөгч эсэргүүцэл тавьж шүүгч хүлэн авал. За одоо та эрэгтэй хүн хашгирсан уу? Эмэгтэй хүн хашгирсан уу? Үүнийг хэлж өгөөч. Чухам юу гэж хашгирсан бэ? Эмэгтэй хүн хашгирсан. Хашгирах нь маш чанга тод, гэхдээ тун хол сонсогдсон. Тэр эмэгтэй хүн хоёрч дахин ёо аа гэж өвдөгтөө дуу тавьдаг шигээр хашгирсан. Та эрэгтэй хүн биш, эмэгтэй хүн хашгирсан гэж буруу хэлээгүй биз? Итгэлтэй байна уу? Тийм ээ, эрхмэ. Би бүрэн итгэж байна. Дуу нь эмэгтэй хүний дуу байсан. Эрэгтэй хүн юм уу? Эрэгтэй хүүхэд гэхээргүй маш нарийн дуу байсан. Эмэгтэй хүнээс өөр хүн тэгж хашгирах ёсгүй. Ойлголоо. За одоо эрхэм Дониагүй. Та хараарай. Энэ зураг дээр Роберто Олтны хүүр олдсон газар энцэг байна. Харж гинөө. Тийм байна аа эрхмэ. Тэгвэл таны зав байсан газрын ойролцоогоор үзүүлсэн модны цаадах газрын цэг энэ байна. Харвуу? Харлаа эрхмэ. Тэр дуу энд тэмдэглэсэн сарны булангийн тэндээс дуулцсан гэж бодогдохгүй байна. Эсэргүүцэл тавьж шүүхүлэн авлаа. Дахин хашгираагүй юу? Үгүй эрхмэ. Би чагнаж байсан. Түүнээс гадна ба тэр чимэнд нөхрийнхээ анхаарлыг хандуулж хоёулаа чиг тавьсан боловч дахиад юу ч сонссонгүй. Үүний дараагаар уг хашгирсан явдлыг өвдсөндөө бус зөвхөн айсандаа хашгирсан гэж батлахыг ирмэлдсэн Бэлнеп гэр чимэгтэйг байцааж гарлаа. Бэлнеп түүнийг бүр эхнээс нь шинээр байцаасан боловч тэр эмэгтэйч мөн гэрчээр дуудагдсан нөхрийг нь яавч хөдөлгөх бололцоогүй байж юм. Тэдүүл мэдэгдэх эмэгтэй хашгирах дуу гүнзгий бөгөөд арилжгүй сэтгэл үлдээсэн гэж баталлаа. Тэр дуу тэр хоёрын санаанд хэвээр үлдэж бүр майхандаа ирсэн хойноч түүний талаар ярилцсаар байсан гэв. Нэгэн төчийн бүрий болсон тул дуу гарсан газрыг ирж олохоос нөхөр нь татгалцсан агаад харин авгайн ой дотор ямар нэгэн эмэгтэй юм уу бүсгүй хүний хүн аллаа да гэж санагдаад ер болж өгөхгүй байсан тул энэ газар удаад хэрэггүй гэж үзээд маргааш өглөө нь өөр тийшээ нүүсэн байлаа. Дэм нуурын зосланд үйлчлдэг Алирондакийн газарчин Томас Барретт гихч Дониегу авгаан хэлсэн яг тэр цагт биг битэр нуурын зочид буудлаорхоор эргийн дагуу явж байсан. Тэгэхдээ гэрч эмэгтэй хэлсэн газрын хад завьтай эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг харснаар үл барам эрэг дээр нилээн урдуур эдгээр аялагчдын шаасан майхан байхыг харсан гэв. Тэр хүн бас сарны булан орох хоолон төс газар байсан завийг өөр газраас харах харахгүй гэдгийг хэллээ. Тэр хоолой маш нарийнхан тул нуураас харвал юу ч харагдахгүй гэл. Үүнийг бас хэд хэдэн хүн баталва. Тэгмэгц. Энэхүү сэтгэл санааны байдлыг урдаас маш сайн бодож тохируулсан байжээ. Шингэх нарны бүдэг туяа хурлын танхимын өндөр нарийн тасалгаанд туссан яг тэр үеэр Мейсон босож Робертогийн захаг цовуулан уншиж эхлэв. Тэгэхдээ дун жирийн дууга өндөр нам болголгүй уншсан боловч анх уншихтаа сэтгэл хөдөлсөн шигээ эхэл сэтгэл ойрын уншлаа. Мейсон уг захаануудыг анх уншихтаа уйлж билээ.
Мейсэн анхны захаа буюу 6 дугаар сарын 8-нд Лекургээс яваад 3 хоноч байхдаа бичсэн захаанаас нь эхлэн цөмийг бүр 14, 15, 16, 17 дахь захаа хүртэл нэгт нэгэнгүй уншива. Олон захаанд гарах янз бүрийн газар усны нэр, энд тэнд дурдсан үйл явдал, баримтцэлтийг авч үзвэл Робертогийн Клайдтай танилцсан түүхийг бүгдийг босгож болохын зэрэгцээ. Клайд бүсгүй хойноос 37 хоноод очно гэсэн. Тэгснээ сарын дараа болсон. Бүр байгаль 7-р сарын 8 юм уу 9-нд очно гэсэн. Дараа нь бүсгүй гинэт занал хийсэн үг бичгтэн Клайд арга буюу түүнтэй фондод уулзахаар яаралтай шийдсэн зэрэг зүйл тодорхой байна. Ийхүү Мейсон хязгааргүй сэтгэл уйрам захаануудыг уншиж байхад олон хүний нүдэнд ус гүйлгэнэж альчуура гаргацхан хоолойгоо засацгаах үзэгдсэн уг захаа олон түмэн ба дангарахт нь нарт хэрхэн нөлөөлснийг гэрч хэлнэ. Чи надад сэтгэл түгших хэрэггүй. Би ямар байгаа бол гэж тийм их боцсны хэрэггүй. Зүгээр л хөгжилтэй бай гэж зөвлөсөн байна. Лекург хоттоо танил найз нарын хандунд ийш тийшээ өргөдөж байгаа чамд тэгж хэлэхэд айлтгүй байна. Гэтэл Волкигсийнхний утсаар чамтай ярихад маш хэцүү юм аа. Миний ярихыг хүн дандаа сонсож байж болохоос гадна чи энтер чимийг ярьж хэрэггүй гэх юм? Чамаас асуух юм зөндөө байх боловч утсаар ярьж болсонгүй. Бүх юм зүгээр болно гэж чи байнга давтахаас өөр юм хэлэхгүй юм. Гэвч чи яг 27-нд ирнэ гэдгээ тодорхой хэлсэнгүй. Би сайн ойлгоогүй. Маш муу дуулцсан. Чи бас л тэндээ саатах бололтой байна. Гэтэл ингэх арга байхгүй шүү дээ, Клайда. 3-нд ээж ав 2 Гамильтон руу авгынд очно. Бас Том, Эмила 2 тэр өдөр дүүгинд очно. Гэтэл би дахиад тэднийд очиж шадах ч үгүй, хүсэл чалга. Энд ганцаараа хоцорч бас чадашгүй нэ. Иймд чи хэлсэн ёсороо заавал ирэх ёстой билээ. Клайда, би ийм байдлаар удаан хүлээж чадахгүй. Чи заавал ирж намайг аваач хэрэгтэй шүү дээ. Дахиад цаг хугацаа хойшлуулж намайг битгий зовоо гэдгийг л чамаас гуйх байна. Бас Клайда, чамд итгэж болно гэж бодоод би гэртээ ирсэн билээ. Тэгэхэд чи миний хойноос цаандаал 37 хоногийн дараа ирнэ. Тэр завсар бүх юмыг зохицуулж хангалттай мөнгө олно. Намайг өөр ажилд ортол тэр мөнгөөрөө амьдрна гэж баяр баясгалантайгаар хэлсэн шүү дээ. Гэтэл 7-р сарын 3 гэхэд би энэ тирээд бараг сарга болох гэж байна. Тэгэхэд чи өчигдөр 3-нд ирнэ гэж баттай хэлсэнгүй. Би чамд манайхан Гамильтон орж 10 хоногоор явна гэсэн шүү дээ. Дараа нь чи надад ирмээр юм шиг хэлсэн. Гэхдээ намайг жаахан тайдгаруулахаас өөр юм хийхгүй мэтэр хэлсэн. Түүнээс хойш би маш их сандруу байна. Клайд минь, би бүр өвчтэй хүн болжээ. Чи ойлгооч тээ. Минут тутамтл ухаан алдаж унахад бэлхий юм шигээс гадна хэрв чамайг ирэхгүй бол би яана гэж цаг үргэлж зовх юм. Тэгж ботхоос л эли бала юм шиг болж байна гэж юм. Клайд минь, чи надад бүрмөсөн хайргүй болсон. Бүх юм өөрөөр байгаасаа гэж хүсдэг болсныг би мэдэжина. Тэгээд би яах юм бэ? Чи бид хоёр хоёулаа адилхан буруутай гэж хэлхийг чинь би мэдэжин. Хэрв амтан хүн мэдвэл бас л тэгж бодох нь лав. Миний хүсээгүй юм уу? Намайг битгий алба даачтай гэж би чамаас хичнээн их гуйлаад хожим гимшиг цаг ирж магадгүй гэж би тэр үед айсан билээ. Гэвч би чамд дэндүү их хайртай байсан учраас тэгж их хөөцөлдөж байхад чинь би ээсээ түлхэх аргагүй байсан шүү дээ. Клайда, би өгчөгдөгч болоос. Тэгвэл бүх юм зүгээр болгсон. Үүнээс өмнө чи бид хоёрын учирч байхгүй. Чи надад хайртай болсон үеийн шиг амнас минь тийм үнэтэй байхаасаа нэгд болсон. Одоо үед үхэх юмсан гэж хичнээн их залбирва. Тэгэхэд ямар сайхан байж вэ? Тийм явдал болоогүй байсан бол чи бид хоёр тэгэхэд уулзаагүйсэн бол тэгсэн бол надад ч чамд ч хамаагүй дээр байх байж. Гэтэл би одоо чадахгүй байна. Клайд минь, надад сохор зоосч байхгүй. Хүүхдтэй нэр өгөх өөр боломж алга байна шүү дээ. Хэрв би их эцэг төрөл төрөхсөдөө аимшиг зовлон шившиг авчирхаас айхгүй төрвөл би шал өөр зам сонгон авч болох байна. Энэ чин үнэн шүү. Бас цааш нь. Клайда, Клайд минь, өнгөрсөн жилээс хойш ямар их өөрчлөлт гарва? Тэр үед чи бид хоёр Грамнор, Фондо, Гловерсил хавийн бусад нор, Литл Фолс гэдэл явж байсан бол одоо. Одоо дөнгөж сайхан Том Эмили хоёрын найз нар ирээд тэд цөм гүзээлцэн түүхээр явлаа. Би тэдний хойноос хараад тэдэнтэй хамт явж чадахгүй. Хизээж тэдэн шиг байхаа болсон гэж бодохлоор жигтэй их нэх уйлсан. Гэж эцэст нь. Би өнөөдөр өөрийнхөө хамгийн хайртай газруудтай салах ёс гүйцэтгэлээ. Хонгор минь,
Чи энэ газар надад хачин дотн санагддаг өчнөө төчнөө сайхан газар байдгийг мэдчихэв үү? Би энд бүх насаа өнгөрөөсөн юм чин дээ. Нэгд тал бүрээсээ ногоон хөвдөөр битүү хучигдсан нэгэн худаг бий. Би тэр худаг руу очиж салах бас хийлээ. Яагаад гэвэл ойрын үед тийшээ дахиад очихгүй. Өөрд очихгүй ч байж магадгүй учраас тэгсэн юм. Дараа нь хөгшин алимны мод, Эмилия, Том, Грейфорд бид дөрөв баг байхдаа дандаа тэр модны дор тоглодог байсансан. Дараа нь жимсний цэцэрлэгт байдаг этгэл гэдэг нээдтэй бяцхан сихэвч бид бас л тэнд тоглодог байсансан. Аа, Клайд минь, энэ бүхэн миний хувьд юу болохыг чи төсөөлөх ч үгүй байна. Энэ удаад би эргээд хизээч ирэхгүй гэсэн бодолтойгоор гэрээсээ гарна. Ээж минь, хөөрхи ээж минь би түндэ хичнээн их хайртайв. Би түүнийг мэхлэх нь ямар хэцүү бэ? Тэр минь хизээч надад ууралдаггүй, дандаа л надад тус болохыг хичээж байдаг юм. Заримдаа ээжид сүмийг нь ярмаар санагдах боловч тэгж чадахгүй нэ. Тэртээ тэргүй их зовлонтой байдаг хүнийг дээрэс нь тийм айхтар цохилд өгч нэрмээслээд яах юм бэ? Тийм ээ, хэрэв би нөхөрт гараад ч юм уу, үх ээд ч юм уу, хизээ нэгэн цагт эргэж ирэх юм бол ээж юу ч мэдэлгүй хоцорч ямар ч зовлон дунахгүй. Учир амьд явснаас хамаагүй илүү чухал юм. За баяртай Клайд минь. Чиний утсаар хэлсэн эсээр удахгүй уулзъя. Чамд өчнөн их түгшүүр төрүүлснийг минь уучлаарай. Чиний гунигт Роберт гэжээ. Мэйсэн уншиж байх үедээ нулимсаа барьж чадахгүй байн байн болж сүүлчийн хуулаас эргүүлж дуусмагцаа хэлэх ёстой юм ахил. Үүнийг хинч нэцэхгүй дээ гэсэн хүний баяр баясгалантай боловч эцэд цутсан дуугар. Ард түм хэлэх үгээ хэллээ гэж чонг хэлвээ. Энхэн үед шүүхийн танхимд нөхөр Эмилия хоёртойгоо цуг сууж байсан Олден авгай. Олон өдрийн хуралдаан болон ингэж захиа уншихыг нь сонсоод туйлдаа хүрсэн тул эхэр татах адил чимээ гаргаад ухаан алтан оочв. Мөн өөрцгүй ядарч махлагдсан Клайд түүний хашгирахыг сонсоод хартал авгаа унаж байсан тул ухасх юм босжээ. Гэтэл Джеймсны болгоомжит гар мөрөн дээр нь бууж тартал шүүхийнхэн ба ойр суусан хүмүүс Олден авгааг өргөж дэмжилсэн Тайтусыг танхимаас гарах гэж тусалцсан. Эний явдал энд байгсдыг ихэд хэлгнүүлж Клайд дөнгөж сая бас нэг гэмтгэр хийсэн мэтэр үцгэд хүрглээ. Амьтан сандархан жаахан намцсан боловч танхимд бүр харуулгүй болж ханийн цаг тав болсныг заасан тул бүх хүн ядарснаа мэдэцгээж шүүх абар Уэлцэрч маргааш өглөө болтол хурал завсарлах нь зүйтэй гэж үзвээ. Тэгмэгт сорулждагч зураач нар суудлаасаа болсон гута өглөө бүр өмгөөлөгч нар үг хэлнэ. Тэд ямар шоу улс байгаа бол ийм олон хөдөлшгүй баримтын өөдөс Клайдер өөрийгөө өмгөөлүүлэх үг хэлүүлэх болов уу? Алисбол өмгөөлөгч нар хэрэгтнийг сэтгэл санаагаар тогтворгүй хуулиар хэлэлцэх аргагүй хүн гэж барагтаад үнэмшимгүй юм гаргаж ирэх болов уу гэх мэтэр шивэр авир гизгэнэ. Хэрв тэгж чадвал бүх насаар нь гэндэн торхоос доошаал буухгүй бил. Харин Клайд шүүхийн байшингаас олон хүнийг харах эскрэх зүүүцлийн дор гарч явахдаа маргааш өмгөөлөгч нарынхаа аль хэдийнээс боловсруулсан ёсоор өөрийгөө өмгөөлөх зориг хүрэх нь үгүй юу гэж бодож явжээ. Бас энэ өдөр шоронгоос гарахдаа ч буцаагаад оруулахдаа ч гарт нь гав хийгээгүй байж хэрв хүн харахгүй бол маргааш орон хүмүүс цөм суудлаас босож хөдөлгөөнд орж харгалзагчд өөрлөгөө ирэх хооронд зүгтчих арга байдаггүй болов уу? Эсвэл тайван хэнэггүй босоод дэр шат руу шалавхан хөрвөл шоронгийн цохоор урд харсан гол шатны дэрэгдэх хажуугийн бицхан хаалга руу орчихгүй бол хаашаа ч зүгтсэн ямар хамаа байна гэж бодож байва. Ямар нэгэн ойл хүрч чадвал болох нь тэр. Дараа нь шовтгүй гэдэл байхгүй юу? Бүр зогсохгүй, хоол унтчихгүй, бүтэн хоногоорч гүйсэн ч яадаг юм? Ер нь бүрмсэн ултран гартлаа л гүйхгүй юу? Оролдод үзэж бололгүй яах вэ? Буудаж болох юм. Хойноос нь нохоо тавьчих болох юм. Хүн нэхүүлчих болох юм. Ер яах ч байсан амиа аврахын төлөө оролдож болно биз дээ. Яагаад гэвэл энэ газар аврагдах найдлага нэг талх болжээ. Шүүхийн хурал дээр болсон явдлын дараа түүний гин буруугүй гэхэд итгэх хүн хаанч байхгүй шүү дээ. Тэгвэл тэгж үхэх хүсэл алга. Тийм ээ, тийм. Ингэж л үхэхгүй юм шүү. Ингээд бас нэгэн хар дарсан харгахгүй шүн боллоо. Энэ шүнийн дараа бас л зовлонтой орог саарал хүйтэн өглөө залгана. Таны сонсох сувг өгүүлж байна. 23 дугаар бүлэг. Маргааш өглөөний 8 цаг гэхэд хотын хамаг том сарнууд
нүдэнд үзэгдэхүй ч том гар чиг тавьж хүн бүхэнд хамгийн ойлгомжтой тодорхой үгээр зарлсан. Гриффитсийн хэргийг талсан шүүх ажиллагаа олон аймшигт мэдүүлгээр төгслөө. Алсан учир арга мэх нь ницэх аргагүйгээр батлагдлаа. Нүур, толгой ноцтой гимцсэн сорив нь гэрэл зургийн аппаратын хэмжээтэй яг тохирлоо. Алуулсан бүсгүйн ээж охиныхоо эмгэнэлт цахаг уншиж дуусхын үед ухаан алдан унлаа гэж биччээ. Мейсний яллах ажиллагаа зохион байгуулсан төмөр мэт уялдаа болон хэлэх үгнийхэн сэтгэл хэртхийн чанар нь Белнет, Джейвсон хоёр даан ялангуяа Клайдад бед толгоо өндихгүйгээр зохигдлоо. Клайдыг нэгэнт заналт муу итгээд гэж итгэсэн дангарахтан нарыг ямар ч ухаан сэйлээд итгүүлэх аргагүй боллоо гэж бодоход хүрэгчээ. Гайхамшигтай мундгаар ялсан явдал Мейсэнд хүн бүхэн баяр хүргэв. Өчигдөр болсон явдлыг цөмийг ээжмэн уншина гэж бодхоос Клайд бүрч шалдаа буужээ. Даруухан Джейвсонд хэлж энэ бүхэнд өөрөөч, Фрэнкч, Жулияч, Эстач итгэсний хэрэггүй гэж утас явуулах нь зүйтэй гэж бодов. Өнөөдөр Сондра түүнийг уншиж байгаа нь лав. Гэхдээ энэ бүх өдрүүд, энэ бүх гэрэлгүй шөнөөдөд түүнээс ганц үгч дуулдсангүй. Сонинууд хаяа нэг икс авхай гэж дурдах боловч Сондрагийн талаар ямар нэг тодорхой юм ер бичсэнгүй. Харвуу, баян айл гэдэг ямар байдгийг. Өнөөдөр өмгөөлөх ээлж ирэхэд Глайд ямар боловч цорын ганц том гэрчийн үүргийг гүйцэтгэх хэрэгтэй байдаг. Хүч хүрхүү үгүй юу гэж өөрөөсөө асуулаа. Олон түмэн тэд харгас хатуу байгааг нь үл итгэх үзэн ядах байдлаараа ухаан тархийг зовоохыг нь яа. Белнепиг ярьж дуусахад Мейсон дахин ирлээ. Белнеп, Джейвсон хоёр ямар сайхан би. Клайд зайлшгүй ноогдох тамлалт тэдэнд үл занал хэл. Клайд тэр тамлалтыг өөрийнхөө хорих тасалгаанд Белнеп, Джейвсон нарын хамт хүлээж цагаа өнгөрөөгд энхүү тийм гих тэмдэггүй тангарахтан нар болон сониочрхсан олны бүлтийтэл харсаар байтал шүүхийн танхимд дахин орж очичээ. Ингээд Белнеп босож дангартан нарыг баяр баясгалантайгаар нэгэнтэй тойруулан гарснаа үгэ эхэл. Эрх мүү дээ. Одоогоос 3-7 хоног гарын өмнө прокурор өөрийнхөө цуглуулсан эдмүрийн баримт дээр толгуурлан шийдлэх болно. Тэгэхэд эрхэм олон та нар миний яллаж байгаа гэнт хэрэгт энэ этгээдийг буруу таа гэж мэдгтүн химээн та нарт мэдгдсэн билээ. Үүнээс хойш урт удаан зориултай ажиллагаа явагдлаа. 15-6 хүүхдийн дэггүй тэнэг явдал буюу ангид хэсэглэн авч үзвэл огт буруугүй, хар санаагүй тийм хэргийг энд та нарт мэдүүлэхтэй. Эрхэм нөхөд минь, хэлбэрээ олсон гэнт хэрэгтний үйл ажиллагаа мэтээр яригдлаа. Мон яллагдагч этгээдийн эсрэг та нарыг босгох гэсэн санаа илтэд агуулжээ. Башрамт хэлэхэд Ганзас Ситид болсон золгүй явдлыг буруугаас ярилцсанаас өөр. Энэ бол миний шүүхэд ажилласан бүх хугацаанд гарсан хамгийн бүдүүлэг бөгөөд зэрлэг худал зүйл мөн. Яллагдагч этгээдэд ямар ч гэм байхгүй. Энэ хүний амьдрал нь ийм насны ямар ч эрэгтэй хүүхдийн адил цэвэр ариун, өөгүй буруугүй юм гэдгийг зоригтойгоор хэлж болно. Энэ хүний эр хүн нас бийд хүрсэн сахалтай эр хүн, хорт этгээд чөтгөр шулмын дүр, хамгийн муха гэмт санаа өвөрлсөн амтан гих мэтээр нэрлсэнийг та нар сонссон. Тэгвэл энэ маань дөнгөж 21-нтэй хүн шүү дээ. Гар л та. Энэ сууж байгааг нь. Миний өмгөөлж байгаа энэ хүнд холбогдуулан хэлсэн харгас хатууг санаанаас нь та нарын нүдэн дээр би болсон бүрхэвчийг би ямар нэгэн шидэт үгээр хуу татаад хайж чадах чадалтайсэн бол би. Үүнийг хийж болохгүй гэж надад урьдчилсан сануулаг үссэн бол. Ингэтлээ төрөлдсөн явдал нь улс төрийн тусгай зоригтой юм гэж хэлэгсэн. Тэгвэл та нар энэ хүнд ингэж хандхаа болно. Болихдоо бүр та нар гинэд наад суудлаасаа босоод цонхоор харайж гарахгүй шигэ яаж чадахгүй болох юм. Эрхэм тангарт нараа. Та нарыг энд сууж байгаа бүх хүн мөн түүнчлэн прокурорын нэгэн адил тоо томшгүй олон зөгхиомл үг хэлж тэгхтээ бүр зориуд элдв янзаар хортой бодолд шургуулсан үе тэмүүн мэдүүлэг хэлж байхад би ч гэсэн миний нөхөд ч гэсэн өмгөөлүүлэгч этгээд ч гэсэн юутай тайван юутай сандрах юмгүй байна вэ гэдгийг маш их гайхсан байх. Белнеп тэгж хэлээд үг хэлэх ээлжийн хүлэн сууга нөхөрлөөгөө эхэл бардам додгор харва. Гэхдээ бид зориуд тэгж хэв нэг суугаагүй. Жинхэнэ санаанаас айх юмгүй буюу өөрийнхөө ажлын буруугүйг хуулийн өмнө ямар ч маргаан гарсан батлаж чадна гэсэн хүмүүсийн итгэлтэй тайван байдлыг харуулсан байсныг та нар үзсэн байх. Та нар Эвоны дуучийн үнэн имийг баримтлавал 3 дахин хүчтэй байдаг гэж хэлсэнийг санаж байгаа байх.
Роберто Олдон эмгэнэлтэйгээр өгүүлэхэд хүргэсэн ер бусын гайхалтай бөгөөд санаанд оромгүй тийм учир шалтгаан бидэнд үнэхээр тодорхой байна. Гэтэл яллагч үнийг мдээгүй байгаа нь харамсалтай. Та бүхэн энэ учрыг сонсоод энэ тухай өөрснөө бодоод тунгаан үзэх болно. Одоо би доор дурдсан хэдэн зүйлийг хэлье. Үүнд Бэйбур шүүхийн ажиллагаа эхэлсэн цагаас эхлэн энэ хүү гонигт явдал тусгах гэсэн санаанаас ангид эрхэм та нар энэ хүн ийм харгас хатуу зэрлэг гэмт хэрэг үнэхээр хийсэн үү гэдэгт бүрэн итгээгүй гэж бодож байна. Та нар үнэндээ итгэхийн чаргагүй юм аа. Дурлал гэдгийг бид мэднэ. Эрэгтэй ээч хүн байсан, эмэгтэй ч хүн байсан. Дурлалын шунал, аимшигт тэмүүллийн зам бол ёри нэгэн гэмт хэргийн зам биш. Бид цөм өөрө төртэй нэгэн цагт гэнэн залуу байснасаа нийлт. Энд байгаа авгачуул тэр нэгэн цагт залуу охид байсан. Тийм ч учраас залуу насны тэмүүлэл тачаал хөгширсэн үеийн хашир томоотой явдалд юутай их харш байдгийг цөм мэднэ биз дээ. Мөн ч сайн мэдлгүй яах вэ? Та нар битгий буруу утгагтан. Та нар буруутай болгоч үгүй. Та нар ямар хэмжээгээр хэмжин тийм л хов ногтон. Бид үл мэдэгдэх X авгаа байгааг мэднэ. Төвний захаануудыг хэдийгээр энд үзүүлж чадахгүй ч гэсэн тэр хүүхний дур булаан байдал асар хүчтэй дурсан зэрэг нь яллагдагч итгээд тун их нөлөөлсөн байна. Яллагдагч итгээд энэ хүү X авгаад дурсныг мэдж байна. Яллагдагч итгээд залтай бөгөөд ёс журамгийн арга хэрэглэхтэй ой ухаанд оруулалгүйгээр ийм сайхан амтны хойносоо дагуулан эмгэрэлт үхэлт хүргэсэн үүнийг бид батлна. Энэ нэлт болж байна. Бид өөрсдийнхөө гэрч нарын тусламжтайгаар мөн та нарын энд нэгэнт сонссон мэдүүлгүүдийн зармыг задлан шинжлэх замаар бид яллагдагч итгээдийн үйлцэн хэрэг нь дурлсан бүсгүй ойрын бодолтой хүмүүсийн дунд ороод мухар сүсгийн хүрээнд хатуу баригдан байгаа ямар ч залуу хүний үйлцэн хэрэгээс илүү зайлтай юм уу? Ёс дэглэмгүй юм биш гэдгийг батлах гэсэн юм. Эрхэм үү? Роберто Олдон, Клайд Гриффитс та дурлсан гэдгийг прокурор өөрөө хэлсэн шүү дээ. Энэ холбооны үүссэн өдрөөс эхлэн эмгэнэлтээгэр төгсөн төгстөл талигаач бүсгүй. Клайдд дурлаж хязгааргүй гүн дурлахад Клайд ч бас өөдөөс нь тэгж дурлсан байна. Тэгвэл бэйбидээ үнэхээр гүн болоод ноцтойгоор дурлсан хүмүүс хөндлөнгөө имийг ямн чинээ боддоггүй билээ. Дурлалцаж л байвал тэдэнд болох нь тэр. Эрхэм нөхдөө. Би та нарт мэдэгдэх гэж байгаа тайлбар шиг энэ асуудалд тийм удаан саатахыг хүсэхгүй байна. Чухам ямар учраас Клайд Гриффитс фон да юм уу? Утика Грас нор юм уу? Биг Битер нор явах болов. Та нар Клайдын тийшээ явсан тэгх тусмаа Роберто Олдонтой явсан баримтыг бүрхэгдүүлэх юм уу? Үгүйсгэх ямар нэг шалтгаан бидэнд бие мэтэр бодож байгаа байх тийм үү? Аль эсвэл Роберто гинэд гайхалтай хачнаар амь үрэгцсэний дараа Клайдын яран зүгцнийг нуух гэж юм уу? Гэж бодцгоож байгаа байх. Хэрв та бүхэн энэ явдлын секундийг 100 хуваасны нэгийн дайтай боловч итгсэн байх юм бол би 27 жил шүүхийн ажил хийсэн бүх хугацаанд ингэдэй их хууртаж төөрөгдсөн 12 тангарахтны өмнө анх удаа үг хэлж байгаа минь энэ болно. Эрхэм нөхдөө, би та нарт Клайд Гриффитс буруугүй гэдгийг хэлсэн. Энэ үнэн шүү. Магадгүй та нар биднийг цаанаа бас л түүнийг буруутай гэж итгэж байгаа даа гэж бодож байж болох юм. Тэгвэл та нар алдаж байна. Амьдралд гайхалтай бөгөөд хачин юм гардаг. Хүнийг огт хийгээгүй ямиг нь хийсэн болгон зэмлэх явдал цөөн биш удаа тохиолддог юм аа. Энэ үед бүх юм тэр хүнийг буруутай хэрэг хийсэн мэтээр баталж байх шиг байдаг ёс би. Яахын аргагүй шууд бас ул мөрийн баримтыг удирдлага болгон шүүхийн газраас алдаатай шийдвэр гаргах. Эмгэнэлтэй бөгөөд аюултай явдалч цөөнгүй удаа тохиолдсныг бид мэднэ. Болгоомжтой байгаарай. Маш болгоомжтой байгаарай тамина. Хүний бие авч яваа байдлын тухай ямар нэгэн ном чирхэл яг орон нутгийн шашны юм уу? Зан суртахууны ёснаас үүсвэрлсэн бодол дээр тулгуурласан алдаатай ямар ч үзэл улд мөрийн баримтаар нотлогдсон мэт санагдам ямар ч үзэл та нарт битгий нөлөөлдөг. Та нар хамгийн инжин, хамгийн сайхан сэтгэлийн үүднээс энд гэмт хэрэг юм уу? Гэмт санааг илрүүлэлгүй өнгөрөөчхгүйгээр том болгоомжтой байх тум. Тэгвэл яллагдагч итгээдийн ой ухаанд ч ажил явуулгад ч гэмт хэрэг хий гэсэн санаа өгт байгаагүй юм шүү. Болгоомжтой байх тум. Тун их болгоомжтой байгаараа тамина. Бэлнет ингэж хэлээд алс холын гүн уйдгарт бодол дарагдах мэт дуугаа хураахад Клайд энэ үгсийн урам зоригтой дуулдсан санаа сэтгэлээр нийлэн цэрэгжээ.
гэтэл байлнэ. Дахин ярьж эхэлсэн тул хүнд өдий их зэрэг хүч нэмжгүй энэ ярианы үг бүрийг алгасалгүй сонсох хэрэгтэй байлаа. Бэйгби тэр нуураас Роберто олдны бие гаргаж ирэнгүүт эмч шинжилсэн билээ. Эмч эл бүсгүй живж өгсөн гэдгийг шууд тогтоосон. Тэр хүн одоо энд тэр тухай мэдүүлэх болно. Тэр мэдүүлэг яллагдагч итгээдэд нааштай гэдгийг та нараа харвал зохино. Роберто Олдон, Клайд Грифтс хоёрыг нэгэнт гэр бүлээ батлуулсан. Тэгээд ч 7-р сарын 6-нд Роберто биелцдэх төрсэн гэр орноо орхиж хормийн аянд мордсон гэж прокурор хэлсэн бэдэстэй. Гэвч ярхам нөхөд минь, тодорхой нөхцөл шалтгааныг говьруулахад юу та амархан бэ? Гэр бүлээ батлуулсан явдлал эднийг 7-р сарын 6-нд явах болгосон гэж энд прокурор хэлэв. Гэтэл үнэн хэрэг дээр Клайд Грифтс Роберто Олдонтой хизээ боловч албан ёсоор гэрэлсэн гэж юугарч яачч батлаагүй байна. Тэрч байтугай түүнтэй сууя гэж байсан нь Робертогийн захианы ганц нэг мөрөөр дурдагдсанаас өөр хаанчлах. Энэ мөрүүдээс үзвэл эрхэм нөхөд минь бүсгүй байдалтай холбогдсон ёс суртахууны ба эд материалын шахалтаар түүнтэй суухыг зөвшөөрсөн байна. Тэр байдал нь Клайдын толгойд буух байсан боловч 21 настай залуу 23 настай хүүхэн хоёрын хоёулынгийн зөвшөлтсөний үндсэнд үүсэх байсан шүү дээ. Үүнийг жинхэнэ илэн далангүй гэр бүл боллоо гэж үзэж болох байна уу? Гэж би та нараас асууж байна. Тэм утга энэ үгэнд байна гэж үзэж байна уу да? Би золгүйгээр нас барсан бүсгүйг ямар нэг талаар муулах доромжлох гээгүйг минь ойлгоорой. Би юрдөө л энэ залуу үнэн хэрэг дээрээ хуулийн үүднээс ч ёс болгосон ч талигаачтай албан ёсоор гэрлээгүй байсан гэдгийг л хэлнэ. Клайд түүнтэй суун гэж өмнө ч хэлсэнгүй. Хизээч тэгж амласангүй. Ямар ч баримтлаг. Тэгэхээр энэ бүхэн Клайдыг буруугүй тийш нь хандуулж байгааг та нар ойлгох ёстой. Ганцхан хүүхний байдал. Тэр явдлын хамаг хариуцлага өөрт нь ноогдохоос болж хэрв хүүхэн өөрийг нь дураар тавихгүй гэвэл гэрлэж болох юм гэж хэлсэн байна. Белнет үгээ удаасгаад сүүлчийн үгээ тодор хэлв. Хүүхэн Клайдыг биеэсээ холдуулахыг хүсэхгүй байсан нь захианаас тодорхой байна. Бас ликүрхт суурхал тарж амтан хүнд мэдэгдэхээс айгаад сууна гэж хэлчихсэн прокурорт гэр бүлээ батлуулсан болж байна. Тэгээд энэ ариун үүргийг зөвхөн үл бүтэх гулгаач алуурчин л зөрчих шүү дээ. Эрхэм нөхдөө, хууль ба шашны үүднээс үзвэл үлэмж шударга ариун үүргүүд зөрчигдсэн зөөнгүй тохиолддог юм а. Мянган мянган эрэгтэй эмэгтэй хүмүүс үүнийг биеэрээ амссан юм. Тэдний бодол тангараг амлалт этгэл ховорч мартагдаад хөсөр хаягдж олон олон хүн санаа сэргэлийнхээ шархыг далдал нууч тэрч байтугай өөрөө өөрийгөө баяртайгаар хөнөөж байсан нь цоонгүй байна. Прокурорын хэлсэн шиг энэ бол хизээч хуучирдаггүй зүйл юм. Хизээч хуучирдаггүй юм шүү. Нас барсан бүсгүй яллагдагч итгэдэйн санаа сэтгэлд гэнэт үүссэн ховрлын золиос болжээ гэдэг тийм зүйлийг л та нарт толилуулж байгааг анхааруулъя. Гэвч энэ хэрэг зан сурт хуун ба нийгмийн харьцаанд ямар ч хүнд гэмт хэрэг мэд байлаач гэсэн. Энэ бол хууль цаазын үүднээс гэмт хэрэг биш. Энэ бол зөвхөн золгүй бүсгүй гүхэлтэд холбогдсон гүнзгий төрөгдөлт хөтлөн аваач хуйц тийм гайхалтай бөгөөд төвөгт бараг байж боломгүй учир шалтгаанаар Клайд Грифтс энд та бүхний өмнө хэрэгтэн болоод сууч байна. Би үнийг батална. Энэ үнэн гэдгийг би мэдж байна. Үүнтэй холбогдсон бүрэн хангалттай шийдвэрлэх тайлбар энэ хүү процесс төгсгөөс өмнө та нарт өгөгдөх ёстой. Энэ баталгаатай холбогдуулан цаашдын ажиллагаанд оршил болох бас нэгэн баримт дурдах хэрэгтэй байна. Эрхэм тангарагтнараа, та нарын энд шүүж байгаа амь насан та бүхний гарт ороод байгаа энэ хүн бол аймхаа бөгөөд оюун ухаан зан сурт хуунаар бараг тайхан итгээд болохоос бас биеэ олсон цэвдэг сэтгэлт ялтан бишээ. Хэцүү байдалд орсон олон хүний нэгэн адил энэ хүн оюун ухааны ба зан суртахууны талаар нэгэн зэрэг айн хэрт хийснээс ийм юмд орсон байна. Энэ үзэгдэл шалтгааныг одоогийн байдлаар зүй ёсоор нь тайлбарлсан хүн нэг чалга. Бид цөмөрөө өөртөө айдаг зовдог нэг юмтай билээ. Яг ийм айдаг юм л энэ хүнийг тийм аюултай байдалд гарт цаагүй оруулсан байна. Эрхэм үү дээ. Чохомхүү авга ахынх нь фабрикт дагдаг ёс журмаас айж хулч хийсэн явдал. Фабрикийн удирдлагад хэлсэн амаа буцахгүй юмсан гэсэн шалтгаан нь эхлээд энэ хүнийг бүсгүйд дуртай байгаагаа аяттайхан нуухад хүргэж дараа нь түүнтэй танилцсанаас ч нуухад хүргэсэн байна. Гэвч энэ бол хууль зөрчсөн гэмт хэрэг биш шүү дээ. Та нар энэ хүний талаар дор бүрдээ юу ч гэж бодлоо гэсэн ингэснийхэн төлөө яавч шийтгэж чадахгүй биз дээ. Эрхэм нөхөд минь,
өмнө нь өчнөөн их эргэцэж байсан. Харилцаагаа цаашид байлгах аргагүй боллоо гэдэгтээ итгсэн байна. Чухам энэ оюун ухааны ба зан суртахууны аймхай явдлаас болоод цаашид энэ харилцаагаа хэвээр байлгахыг хүсэх ч үгүй, чадах ч үгүй, тэгэх тусмаа гэрлэж бүр чадах ч үгүй гэдгээ шууд хэлэхээ сайсан байна. Гэтэл та нар айсандаа ийм болсон хүнийг алах ялаар шийтгэхгүй юм байгаа биз дээ. Ер нь тэгээд тухайн хүүхэн эсвэл эмэгтэй хүнд эрэгтэй хүн нь ойр байх нь байж болшгүй гэж үзсэн эрэгтэй яах вэ? Тэд хамт байх нь зовлон болж ховирох бол яах вэ? Тэр хүүхэнтэй суух уу? Яах гэж? Үүрд бие бие үзэн ядаж зүхэж зовоохын тулд үүнийг ухаантай хийгдсэн хэрэг, хууль зүйн дагуу хийгдсэн хэрэг гэж та нар үнэн санаанаасаа үзэж чадах уу? Гэтэл өмгөөлөх зүйн үйднээс яллагдагч итгээд тун ухаалаг байхыг оролдон тухайн асуудалд хангалттай үнэж ханцсан ихт байна. Энэ хүн бие сэтгэлээ өгөөгүйч зохих саналаа тавьсан нь бүтээгүй нь харамсалтай. Клайд тус тустай амьдрий, би мөнгөнөөсөө туслая, чи ликүүргээс өөр газар суу гэж хэлсэн байна. Өчигдөр энд уншсан захиянууд үүнийг л хэлсэн шүү дээ. Гэтэл харамсалтай нь бүсгүй зүгээс чаргуулцалтаж бүтэхгүй ямиг улайран хөөцөлдвөл эмгэрэлт явдлаар төгсдөг жами ёсоор болсон байна. Дараа нь бие итгүүлэхийг оролдож уттал маргалдаж явсан. Өтика, Краснор, Биг Битер нуурын аян эхэлжээ. Тэгээч тус болсонгүй. Гэхдээ бүсгүйг алах юм уу? Үхэл даваачих санаа байсангүй. Тийм санаа огтхонч байсангүй. Яагаад тийм байсан гэдгийг би та бүхэнд батлана. Эрхэм нөхдөө, ямар нэг гэнэт төлөвлөгөө боё, санаа биш. Чухамдаа оюун ухааны ба зан суртахууны талаар айсан явдлал Клайд Грифитсийг Роберто Олтны хамт янз бүрийн нэртэйгээр аялахад хүргэжээ. Би сая та нарт хэлсэн тийм айх сэтгэлэл түүнийг Эрхэм Карл Грэхэм Гэргийн хамт, Эрхэм Клифорд Голден Гэргийн хамт гих мэтээр бичүүлэхэд хүргэсэн байна. Тэрээр нийгмийн өмнө ноцтой алдаа гаргалаа хэмээн айж, бүсгүй хүн хөөцөлцөөр байгаад эцсийн эцэст хууль бус нүгэлт холбоо тогтоолоо гэж ихэд гэмжсэн байна. Энэ бол бас л гарч болшгүй ур уршгаас оюун ухааны ба зан суртахууны талаар айсан хэрэг шүү дээ. Бэйг Битер нуурын ус бүсгүйн дээгүр бүрхэн нийлсэн үед ч бас л айгаад зочид буудалд ирж бүсгүйн үгснийг хэлэхээс зүрх алдчихэ. Оюун ухаан ба зан суртахууны талаар айсан, сэтгэл зүрхнээсээ эмээсэн явдлал болохоос бус өөр юу ч болоогүй байна. Энэ хүн ликүргийн баян хамаатны гасанаж, энэ хүүхэнтэй нуурлуу очисноор фабрикийн ёсыг зөрчлөө хэмээн бодож, одоо энэ маань илэрвэл бүсгүйн төрөл төрөксөд гэж гомдож, ичиж, уурлан хорсох байхтай гэж бодсон байна. Түүнээс гадна Ик Савха байсан нь түүний санаа бодлын тэнгэрдэх хамгийн том од байжээ. Бид энэ бүхнийг байж бүрэн болох зүйл. Энэ талаар юу гэж бодсон, юу гэж бодох байсныг цөм мэдэж байна. Яллаж байгаа улсын хар бол бид ч гэсэн тэгж бодож байна. Клайд Ик Савхад ухаангүй татагдан шохоорсон гэж байна. Тэр хүүхэн ч тэгж бас татагджээ. Клайд өөрт нь анх бие сэтгэлээ өгсөн хүүхнээ өөр хүүхнийг үзээд орхиход бэлхэн болсон бөгөөд үзэсгэлэн гоо, элбэг дэлбэг байдал үлэмжийн их хүсмээр хүн болгосон нь угтаа Роберто Олден Клайдыг бүхнээс илүүгээр шохоорхсны нэгэн адил юм шүү дээ. Хэрв Роберто Олден Клайдын талаар алдсан бол үнэн дээж алджээ. Клайд ч гэсэн өөрцгүй айгүйд бол өөрт нь тийм ч сайнгүй. Хүүхэн тухаан жолоогүй татагдан алдаа алдаж болохыг эцсийн эцэст хэн мэдэх вэ? Юутач гэсэн Клайд өмгөөлөгч бидэндээ хүлээснээр бол намайг нуур дээр өөр хүүхэндээ явж байсныг өрдөн мэдээгүй байснаа одоо мэдвэл Ик Савха надад нэгэнт анхаарахаа больчихон доо гэж тэр үед юу юунаас илүү айж байсан гэсэн юм. Эрхмүүд минь, та нарын бодход иймэрхүү явдлыг зөвдгөх ямар ч арга алга байгааг мэдэж байна. Хүн гихч байж боломгүй санаа сэтгэлийн дотоод дах хоёр зөрчлийн хооронд орчгож болдог байна. Гэтэл энэ нь сүм хийд юм уу? Хууль зүйн нүднээ яах аргагүй гэнт нүгэл хийсэн болж үзэгддэг байна. Гэлээч гэсэн энэ бол хууль үгүй, шашин шүтээнтэй огт хамаагүй, хөдөлшгүй үнэн бөгөөд ийм бодол хүний сэтгэлд оршиж хямарч байсаар олонхдоо нэгэн биеийг золиосон нь гаргаж төгсдөг байна. Чухам энэ л Клайд Грифитсийг тийм юм руу аваачсан гэж бид үзэж байна. Гэхдээ Клайд Роберто Олдинг алснуу үгүй юу? Үгүй ээ, хэрхэвч үгүй. Цаана хулчи чийдэж ядсаар бүсгүйг тийш наваачин. Худал нэр бичүүлэн дараа нь өөрт нь эрх чөлөө олгохгүй бол живүүлэх санаатай байж үгүй юу? Энэ бол тэнэг хэрэг. Байж болшгүй зүйл. Ухаан санаанаас гадуур зүйл.
Клайд шал өөр бодолтой байжээ. Гэвч ирхэм нөхөд минь. Гэд Белнеп гэнэт зогсож, санаанд ороогүй байсан хурц ухааныг гэнэт олсон юм шиг. Та нар Роберто Олдны үххийг харсан цорын ганц гэрч зөвхөн түүний хашгирхыг сонссон бус. Бүр тэнд байж, өөрийн биеэр хэрхэн үхснийг нь харсан хүний мэдүүлгийг сонсохдоо. Миний хэлсэн зүйлүүдэд ихээхэн хэмжээгээр сэтгэл ханаж, өөрснөө эцсийн шийдвэр гаргана бизээ гэж би бодно гэв. Белнеп Джеймс руу харж, «За, Рубин минь, цаг боллоо доо» гэхмэт болвоо. Рубин Клайд руу эргэж төмөр мэд тэвчээртэй хэнэггүй байдлаар. «За, Клайд минь, танаа ээлж ирлээ. Гэхдээ би тантай зугаар нь ойлгов уу? Би таныг өөрөө байцаагаар шийдэл. Би тантай зөндөөх ажилласан учраас надад хариулагч нь тун амархан байх гэж бодож байна. Тийм үү?» хэмээн шивнэлээ. Джейбсон хөгж үнтэйгөр сэтгэл сэргэм инээмсэглэв. Белнепийн шин лот үгэнд баярлаж, Джейбсны шин шийдвэрт урамшсан Клайд Баргл хэнэггүй байдлаар өндийн босож, ердөө дөрвхөн цагийн өмнө тэр тийм ундаг сэтгэлтэй байгаагүй билээ. Шив гэнэ. «Мөн сайн байна. Та руу ингэхэр шийдсэнд би баяртай байна. Одоо бүх юм зүү ёсоор болно байх» гэж бодно гэв. Энэ завсар олон түмэн жинхэнэ үдээр үдсэн хүн гарч ирнэ. Тэгэхдээ бүр яллагчаар биш өмгөөлөгчөөр гарч ирнэ гэхийг дуулаад нэгэн зэрэг сэтгэл хөдлөж байрнасаа босоцгоо урах шөнгийн хүзүү сунгацгав. Шүүх жобер Вэлцер дээд зэргээр уурсан хурлын ажиллагаа зүй бас нарийн чанд дэглэмгүй цог жавхлангүй боллоо хэмээн үзэж алхаараа зөвхөн дохиолоход түшмэл чангар. «Журамтай, журамтай байгаарай! Бушуухан суугаарай! Тэгэхгүй бол тус танхимыг та нараас чөлөөлнө шүү. Журам захиулагчид журамлахыг хүсье» гэж хэл. Ингээд чимээ намжмагц Белнепийн дуу сонсогдож, «Клайд Гриффитс гэрчийн ширээнэ ирнү» гэв. Клайд Джефсник дагуулан урагш гарч ирэхийг үзээд олон түмэн бүрж гайхаж, шүүгч журам захиулагч нарыг зандарсаар байхад дахин шивэр авир гэлцэн шоуглдж эхэлвэ. Тэрч байтугай Белнеп Джефсник босоод ирэхийг хараад нийлээд гайхав. Учир нь Клайдыг Белнеп өөрөө байцаахаар тогтсон байсан гэсэн чи. Тэгээд Клайдаар тангараг үргүүлж байх хооронд Джейвсон Белнепт бүр тулж очоод, «Элвин, алив надад байраа өгөөрэй. Энхэн дээр шиг санагдлаа. Заадах ч нь хитрхи бие аваарай айчихсан байна. Би аргыг нь олж чадна байх гэж бодож байна» хэмээн шивгэнжээ. Олон түмэн бас л өмгөөлөгч нар солигдохыг анхаарч, энэ талаар шивгэнэлтэн байва. Клайд түгшүүр түгс том нүдээр эргэн тойрныг нэгэнтэй хараад, «За, ингээд би гэрч болдог байжээ. Цөм намайг харж байгаа нь мэдээч. Түүнийг алаагүй учраас огтхон сэтгэл хөдлсөн янзгүй маш тайван байх хэрэгтэй. Би алаагүй үнэн юм чин дээ» гэж ботл. Тэглэж гисэн царай хөхийж цайгаад зовх хавтаж улайгаад хич нээн баривч гар нь ялангүй салга нам байва. Тэгтэл Джейвсны бургас шиг гойлог нарийнхан хэрн өндөр чирэг бий нүднээ тусаж өөрлөө нэргэд хоёр цэнхэрнүүд яг нүдрүү нэгдсэн ширтэж асууж эхэлхэн дэрээ. «За, Клайда, юуны өмнө миний асууж байгаа? Таны хариулж байгааг тангарахт нар болоод танхимд байгаа бүх хүн сайн дуулах хэрэгтэй. За одоо та жаахан бодоод өөрийнхөө амьдралаас юу санаж байгаагаа бүгдийг бидэнд айван тайван ярихтун. Та хаанхын хүн, эцэг эгч нь ямар улс байдгийг хаан төрснөө, эцэст өөрөө юу хийж байснаа, өөрийн хөдөлмөрөөр айн зууж ихэлснээс хойш одоо цаг хүртэл юу хийснээ нэгд нэгэнгүй яртай. Харин би хаая яриан дундуурч нь орж ганц нэг асуулт асууж магадгүй. Гэхдээ та хин хүнээс ч илүүгээр энэ бүхний цүмийг сайн мэдэх учраас өөрөө ч гол зүйлийг яриулна гэж бодож байна» гэл. Тэгээд Клайдтайгаа тайван байж өргөлж хажуудаа өмгөөлөгч нь байж, Клайд ба тэсвэрлэшгүй итгэлгүй муу санаасан олон түмэн хоёрын хооронд хөдөлшгүй бат цайз болохыг хичээхдээ Джейвсон бараг тултал сандлаа ойртуулаад байн байн өрүүлсэн хөлөө гэрчийн ширээний гишгүүр дээр тавьж, эсвэл Клайд руу хазан сандлынхан түшилгийг барилж суул. Джейвсон байсгийг адил, «За, тэгэд цааш нь дараа гэхмитээр дэмжин тэтгэж байгаа. Дэмч учраас түүний итгэл төгс нөхөрсөг дэмжигтөө Клайдад үнэхээр хүч нэмж өгсөн учраас өөрийн амьдралын товч түүхийг төгдрөлгүй хатуу батх холбогдолтойгоор ярьж чадав. Би Мичиган муж улсын Грэнд Рэпис төрсэн. Тэр үед миний төрөл төрөксөд тэр хотод шашны төлөөлөгчийн газрыг эрхлэн гудамжинд содор уншиж буян хийдэг байсан» гэж ярьлаа.